За гişüüttä энэ өнөөдрийн мэндийг хүргье. Энэ хуулийг дэмжиж байгаа бид гişüüttэйгээ дэмжээч гэж уриалмаар байна. Юу одоо Аргентин улс 46 сая хүнтэй 21 нь яамтай байжгаад буулгаад 9 яамтай болж байна. 3 сая хүнтэй Монгол улс 22 яамтай ичихгүй байж ээж. Та нар хідэн хүүхдээс мөнгө харамлаад яамдуудаа татан буулгаж. Тий, харин тийм учраас тэрийнч тгэл та нар дэмжиж өгөлтөө. Яг ийм юмээр нь орж ирээд мөнгө ингээд ярихлаар хүүхдийн асуудал дээр мөнгө байхгүй гээд төрийн өмчт аж ахуй нэгжлэгчүүдийг дахиж нэгэгч бити байгуулаач гэж санал оруулаад одоо болтол энэ асуудал шийдэгдэхгүй явж байна. Төрийн өмчт аж ахуй нэгжүүдэд тгэл цөөлө буудлагач. Тэгээд тэн дээр нь тэндээс чи химнэгдэх зөндөө мөнгө гарч ирнэ. Тэгээ ийм боломжууд байхад энийг ерөөсөө арахгүй. Төр нь ийм том байх байх ёстой. 225 мянган юу ажилтнуудтай байх ёстой гэд хинч эргэлзэхгүй бодоо. Тэгээ тэрэн дээрээ нэмээд мөнгө бодох гээд байгаа байхгүй. Хинч тэн дээр нэмж мөнгө доог байгаа шүү дээ. Энийг химнээд багсгаач. Тэгээд мөнгө чинь гараал ирнэ шүү дээ. За 3 дэмжиж 3